Уус орохгүй штэ. Жуутай болсон юм байна. Арилжах юм. Та нар аягүй Би бод. Тэр нь гэхдээ юм өнгөө спес юм. гэл болоод идэв шүү дээ. За энэ яах вэ гэхээр та air market-ийн одоо аялын зөвлөгөө ярьж агаад яг хаашаа явмаар вэ? Тэгээ хинтээ явмаар вэ? Аялын зөвлөгөө Тэгэхээр зургийг авчмаар юм шүү. Болсон юм байна. Арилжах юм. Та нар аягүй үнэхээр гоё сонсож байна. Амин нэг нэг чартыг уншсан байхгүй. Урлагийн талаа авсан гэж магадгүй гэж лээ. Тэр талынх нь Гэтэ дараа жоох стресстэй. Тийм. За. Яа тэгж болж юм бэ гэхээр тэр тэр хөл жоох. Надад хаар юм уу? Харчийг осолтой юм. Би тэр хэн илүү гэдэг ийм асуултууд гаргаад ирлээ тэгээд. За хэн төрөөлж уушлалт гуйдаг вэ? 3 2 Хэн нь мөнгөө илүү үрдэг вэ? 3 2 1 Хэн хамгийн их унтдаг вэ? 3 2 1 Хэн маргалдахад хамгийн зөрүүд вэ? 3 2 1 Хэн илүү хүчтэй вэ? 3 2 1 Аа. Хэн нь хөгдөг илүү эрхлээлдэг 3 2 1 Аа. Тэгсэн ерөөлүүлсэн шүү дээ. За хөгжилтэй асуултууд нэ. Нэг өдөр бие сольчихвол хамгийн түрүүнд юу хийх вэ? Дөрөв. Тайчиг нь ухаал, чач бигтийг нь ухаал. Ер нь жоохон тэхэл ах. Тоо судлаа унж гисэн тэхэл. Одоо ч нэгж болно гэж. Болно шүү дээ яасан юм. Тэгээд ажлынхантай нь очиж л мэдлэх бах та. Ямар хүн хүмүүс ээ яриад байгаа хүмүүс яг хий ингээд. Тий, тэр сонирхдаг тий. Энэ ажил дээрээ ямар ингээ яриад байдгийг. ажил дээрээ ямар байд ингээд. Тэр л их сонирхолтой баха. Тийм жоохон амгүй л болоод байна.